өрг имэн үзүүлж байна. Эцэгч та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгахыг өрг нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэж байна. Бид энэ удаа улсын хурлын гишүүн Лодой Самбуутай ярилцахаар ураад байна. За сайхан үйлчж байна уу? Сайхан үйлчж байна. За сарсан сайхан уу? Сайхан. Хонд тарган тавтаа оров. Тарган тавтаа. Ажил үйлсэн сайн. Сайхан орлоо. Танайхан бүгд сайн. Нэвтрүүлгийн амжилт сайн байна. За тийм байх шиг байна. Одоо миний юу ярих юм? Та өмнө нэг удаа төрийн далбаа урч ирсэн. Одоо дахиад нэг урах уу? Одоо чадахгүй шүү дээ. Одоо гэж ер нь би бага урч чадахгүй шүү дээ. Ер нь яг ямар үндслээр ерөнхий сайдыг өгцрүүлээ гэдэг байгаа юм бэ? Их хурл бол ерөнхий сайдын хуулийн тасаг болсон. Засгийн газрыг өгцрүүлэхээр таны дарга луугаан төмөр сайд унах. Луугаан төмрийг унахаар зүгээр би ерөнхий сайдыг л өгцрүүлээ гэдэг шүү дээ. Хин таны амнаас нь замл хийлсэн? Нэг лайв чин нөхөр байдیں۔ Таныг харин МСС ухаан удгийн ордыг хамгаалж ерөнхий сайдыг огцруулах гээд байгаа. Миний энэ бичиг гарч ирсний дараа л тэдний зохиосон зохиоллоо шүү. Энэ баялагын сантай болохыг эсэргүүцдэг ямар мангар гишүүн байх юм жишээл. Оюун эрдэнэ сайд огцорчих юм бол энэ баялагын самныгийнхаа ажил үргэлжлэхгүй шүү дээ. Шинээр томилохын чи яаж мэдсэн? Засгийн газрын дундаж хугацаа 1.5 жил. Энэ баялагын санг болиулъя гэж хэлэх ерөнхий сайд гарч ирэхгүй. Нөгөө ялгааны албар хаана нэлээ? За нэг юм тавиад байгаа. Би чи нэг юм хайрцаг бариад яваад байгаа. Улсын хурал нэр дэвшигчдэд өгөх хандви хайрцаг. Таны сонгуулийн зардал хэдэн төгрөг болсон бэ? 600 орчим сая төгрөг. Хандвар бүрдүүлсэн үү? Хэдийг нь өөрөө гаргасан? Хандив. Надад би чи ер нь өөрөө юу нэр дэвшигчдийг бол давуу талтай хамгийн их зардал сурчлагын зарцуулагддаг. Тэгээ миний сурчлагаа бол их одоо тийм зардал зарцуулна гэхээс илүү одоо бусад нэр дэвшигчдийг харьцуулахад бол гайгүй. Сошиалд бусад нэр дэвшигч их мөнгө зарцуулсан би яар хайрцангуй баг зарцуулсан шүү дээ. 60 сая төгрөг зарцуулсан. Энэ компаниудаас хандив авсан бах те. Шунхлаа компани, МСС компани хэдэн төгрөгийн хандив өгсөн бэ? Шунхлаа группийн охин компаниуд надад хандив өргөсөн. Мэдээж хэрэг би ч одоо энэ төвлөлөөс ажиллаж байсан. Тэр гэр бүлээс л гарсан бас нэг сэтгүүлч штэ. Надад 380 сая төгрөгийн хандив гэсэн тоо харсан. Тийм байсан уу те? Нийтдээ тий хөв хүмүүсийнх нь бас нэг 300 орчим. Хөв хүмүүсээс надад бүр 600 гаруй сая төгрөг цугласан шүү дээ. Хандив. Зөв хөв хүмүүсээс чинь ингээд хуулийг хавраад. Даанч нөө талаас илүү бутсан. Нөгөө гүйлгээний утга буруу янз янзын байдлаар ингээд хуулийн шаардлага авахгүй бутсан. Байгууллага бол за энэ нөө яригадаад байгаа МСС би нэг төгрөгч авав. МСС хамгийн их гишүүдэд хандив өгсөн байсан шүү дээ. 30 саяар л 100 гаруй саяар л танд сая би тэр нөгөө нэг тайлан гаргасан шүү дээ. Гишүүд чинь ингээд тайлан гаргаж байгаас тэндээс нь шүүгээд манай UBN-ийн лавга яг лавга хийсэн хэсгийг мэдгүй. UBN сайт дээр ингээд нөгөө гишүүдийн хандивыг зарласан шүү дээ. Тэгээ тэндээс харж байхад МСС ер нь баг бүгдэнд өгд юм шүү гэж харагдмаар. Гэтэ нэг хідэн тоо сүлд бас нэгтгээ гаргацсан баг шиг. Тэр би аваагүй. Аваагүй. Эсвэл аваад буцаацсан юм. Хөг нэг төгрөг аваг. Авах оролдлого ч хийгээгүй. Тэгвэл таныг шунхлагийн гишүүн, хапугийн гишүүн гэх үү? Би одоо 10 хэдэн компаниас авсан. Жишээлбэл Төмөн шууд надад одоо олонний танил гэх юм бол Төмөн шууд компани байж байна. Төмөн шуудын хүн бас болж болно шүү дээ. Хэрвээ хандив өгсөн компаниудын хүн болдог бол бүгд зөндөл компани шүү дээ. За ерөнхий сайд оюун эрдэнэнийг огцруулах гарын үсэг цуглуулсан. Тэгээ ойртоо нам гүн баг шиг байна. Шантраг үсттэй. Энэ байр суурьндаа хэвээрээ юу? Байр суурь хэвээрээ. Энд ч одоо ямар тэмцээн уралдаан шантраадах юм байхгүй. Цаг хугацаатай юм байхгүй. Энэ бичиг 4 жил үргэлжилж болно шүү дээ. Өгцөхгүй явал энэ бичиг байгаа л. Би ямар ч зүйл их ирээд байна гэсэн. Дарамт бол асар их ирж байгаа шүү дээ. Би одоо ил цагаанд бичээд байгаа шүү дээ. Яг тийм дарамтууд бол ирж байгаа. Тэрийг дарамт гэж хүлээж авбал хамгийн хэцүү нь одоо энэ уулзалтууд, утасны дуудлагууд. Сошиалыг бол би дарамт гэж үзэхгүй шүү дээ. Ойлгомжтой юм. Бид нэр бол сэтгүүлч чийж өөрөө сайн мэдж байгаа. Сэтгүүлчнэр ер нь л сошиалд яллуулж дүүжлүүлж өгөөсөө ажил нь тэр юм чинь. Тэрийг бид нар чинь 4-5 жил 7 хоногт би 2 удаа дүүжлүүлдэг байсан юм чинь. Энэ зэрэг юм бол нэг тоохгүй шүү дээ. Тэр бусад дарамтууд нь бол төгтөл байд юм байна. Хин таны амнаас нь замл хийлсэн?
нэг лайв чин нөхөр байдیں۔ Тэр хамгаалж байгаа нэр идлэр одоо жишээлбэл би утгыг яриад өгч. Тэрний нэрийг хэлээч байгаа. За ган төмрөө оюун эрдэнэ наад л одоогоо хамгаалахгүй л АМС чинь одоо нуух шүү. Наад хүний чинь ингэж нэ өөрийнхөө тоглоом болгочлоо. Тэм учраас наад хүний төр нь хамгаалаа. Наад хувийн компаниасаа тэр гэж ярьж байгаа. Энийг би шууд дарамт гэж авч үзэж байгаа. Занал хэл гэж авч үзэж байгаа. Яг тэр энэний харталт нь юу? За энэ огт хамаагүй нэг групптэй ном холбож байх үзлээ шүү дээ, тий. Тэгчингүүтээ надад ямар нэгэн муу юм хийх гэж байгаа юм бэ? А тэгээ муу юм болонгууд буруутныг нь эртнээс зарлж өгч байгаа юм байна. Буруут нь энэ шүү гэж. Тэрийгээ ингээд төрүүлээд зарлаад байхгүй тэр нэг засгийн газрын өмнөөс чигсэж өгдөг нэг лайв хийдэг олон хүмүүс байгаа тэдний л нэг юм. Тэгээ тэрийг би бол шууд занал хэл гэж үзэж байгаа. Тэрнээс намайг хайрлал одоо хамгаалаарай. Надад МСС чинь авах гэж шүү энэ гэдэг бол зүгээр ч нэг юм лайвын сэдв тэр өрөөж бодоод олцдог юм бас биш. Гэхдээ та улсын хурлын гишүүн юм чинь төрийн хамгаалалт хүсэж болно үстэй. Болно байна. Үгүй. Би Монгол арайчуусын болцоог өгдөг итгэж штэ. Би учиргүй хамгаалалт Монгол шил тэ төрөөгөө хөлтөд төмөрөлгий гэдэг шиг тэ сүрчгний дамиргүй байна. Монгол ус арайч нэг Орос байгаа биш. За энэ хамаагүй улсын нэргэлж болж байна уу? Бусад гадаадын дарангуулагч нар нь бүр амилтсан, тогтцсон энэ улсуудын улсууд шиг ингээд нэг болцоог өгдөд итгэж байгаа. Бас монгол хүний бүс чанар байна. Монголчууд ч бас нэг хүний байтугай амтны амийг амьд тооцдог хүмүүс шүү дээ. Тэгэхээр бас нэг арайч нэг тийхгүй байх. Зүгээр ер нь бол занал хийлж айлгаж штэ. Айлахыг оролдож байхгүй. За ингэж чинь. Тэгээ буруутны нэмсэсгээл зарлж шүү гэж байна. За таны санаачлаханд 32 гишүүн гарын усыг зурвал ерхий сайд 31 гишүүн. Тэгээ өөртөө нийлэл 32. Одоо хэдэн гишүүн гарын усыг зурсан бэ? Надаас гадна 2. Гишүүд яагаад зурхгүй вэ? Би шахахгүй байна. Би ер нь нэг гишүүд рүү залгаагүй, зурх уу гэж асуугаагүй. Бас бодох хугацаа хэрэгтэй. Бодож байгаа. А гишүүд бол өөрсдөө над руу залгасан. Дэмжиж байгаа зөв байна. Үндэслэлийг чи харсан. Хангалттай үндэслэл байгаа. Ер нь 6 жилийн засаг төрийн толгойд байсан хүний ажлын үр дүнг харахгүй бол өөр юу харж нийгэм ус амтрах юм бэ? Тэгэхээр энэ үндэслэлтэй ч юм уу санал нэг нь дэмжиж байгаа. А яаран зурхад бол асуудал бас байна гэж өөрсдөө ярьсан гişүүд бас байна. Гайвсгээ зураагүй ч дэмжиж байгаа илэрхийлээд тий. Тэгээ би одоо бусад гişүүд рүүгээ залгаал аливаа зурх уу яг юм шахалтанд оруулж зэрэггүй л дээ. Чи бас нэг арчлалсан орн байна. Хурлын гишүүний бүрийн эрхийн асуудал байна. Ятгаж уулзаж болно. Гэхдээ тэгмээргүй. Би энэ бодит байгаа байдлыг гаргаж ирээд үндэслэл дээр бичээд нийгэм нь үзүүлж штэ. Бүр хүнээр хэлүүлдэг. Ийм байхад тэгээ нэг гишүүн санаачлал гаргаж чинь тэрэн дээр санал зураад одоо санал нэгдээд улаан цай марсаар яжиж хүлэн зөвшөөрөхгүйгээ тэр гишүүний сонголтын асуудал. Гэтэ таны одоо санаачилж байгаа ажлаа үр дүнд хүрэхийн тулд шахсан зүгээр юм шүү. Шахалт бол хэрэггүй. А ер нь үндэслэл тайлбарлаад байх хэрэгтэй. Энэ өнгөрсөн хугацаанд юу болгоцсон бэ гэхээр энэ айхтар том PR-ын баг чинь энэ ерөнхий сайдад хариуцлага тооцох, ерөнхий сайдын ажлын үр дүнг ярих энэ санаачлагыг юу болгосон бэ гэхээр лотогийн тухай яриа болгоцсон байхгүй. Энэ тэгжил ажилдаг. Би ингээ юм гарангуут л одоо ер нь яадаг нөхөр юм. Талбай урдаг л гэнэ. Түрээсийн байрна, 20 сая төгрөгийн түрээсийн байранд амьдардаг MCST, Google-тэй Мега Теслийг эсэргүүцлээ. Тэ хоригдлын сангас, баялагын сангас эсэргүүцлээ энэ гэдэг. Зөвхөн миний талаар яриа болгоод ингээ явчихгүй. Тэгэхээр ер нь бол ерөнхий сайдын тухай тойрч ярьсан хилцүүлэг манай хэрвээ нийгэм өөрөө идэвхтэй байдаг бол энэ хилцүүлэг явж байгаа тохиолдолд бол гişүүд нэг шахалтанд ороод байхгүй. Тэгээ миний тухай яриа яваад байхаар миний тухай бодлууд л тэнд тогтоод байхгүй. Юу ерөнхий сайд. Тийм л юм болоод байна. За энэ бол угаасаа ингэн ойлгомжтой. Би чи ягаад чуулган завсарлсан үед бичгээ гаргаж ирсэн бэ гэдэг чинь зүгээр баг тактик хэлээд тах шүү те. Ер нь бол энэ хийг л гаргах гэж байгаа шүү дээ. Энэ хугацаанд бодох гэдэг. Энэ хийн л гаргах. Бодох биш. Энэ хугацаанд л одоогоо яриад дуусгалтай. Одоо дууссан. Одоо миний юуг ярих юм? Архиуж байгаа бичлэгийг үзүүлэх юм уу? Миний утасны нөө чагнасан утасныхаа бичлэгүүдийг дэлгэх юм уу? Тэ? Өөрөө мүлдсэнгүй шүү дээ үндсэндээ. Дагаж байгаа тагнаж байгаа нь бол онцгүй. Миний уулзсан хүмүүсийг л
мөрдөд эхэлдэг. Одоо жишээлбэл манай биетлүүлэгчийн хаалгыг 3 удаа зүгээр л хүн санаанд андуурч байгаа юм шиг тохиолж байгаа. Би өөрөө нэвтрүүлэг хийдэг байхад, Улаанбаал нэвтрүүлэг хийдэг байхад манай хаалгыг яг тэгдэг ус. Нэг хүн 7-8 удаа манай эхнэр айцсан. Намайг гэртээ очиж. Ханаа нэг хүн ингэж андуураад дахин тогшоод байгаа. Зүгээр л андуураад байгаа юм шиг боловч тэнд айц төрүүлээд байгаа юм гэж дарамталдаг. Чин дагж байгааг хэлбэр шүү дээ. Тагнаад шүү дээ мөрдөөд. Зөндөө фактууд байна. Би бусад хүмүүснийг төвгүүдээд яах вэ? Ер нь бас нэг ийм жишгийг тогтож болохгүй юмсан да гэж. Тэгээ би тэр фактуудаа бүгдийг цуглуулж байгаа. Энэ бол байж боломгүй зүйл. Тусгаар тогтносон улсын төрийн эрхтэйд байгууллагад ажиллаж байгаа 126 хаан ширхэг хүний нэгийн эрхэнд халдшгүй байдалд ингэж халдна гэдэг бол энэ зөвхөн энэ ерхий сайдыг өгцруулахтай холбоотой ярианд дундор хачир болгож өнгөрөөж болохгүй асуудал. Маш том хэмжээнд ярина. Энэ л одоогийн асуудал биш. Энэ тусгаар тогтнолын асуудал. Хэрвээ Улсын хурлын гишүүн хуулиар болгосон бүрийн эрхээ хэрэгжүүлснийхэн төлөө ингэж тусгай ажиллагаа гүйцэтгэх ажиллагаа явуулж байгаа бол бүгднгийнх нь асуудал гэсэн үг. Монголчуудын асуудал гэсэн үг. За би танд юм үзлээ. Та өмнө нэг удаа төрийн далбаа урч ирсэн. Тэ? Одоо төрийг эсэргүүцэж байгаа. Одоо дахиад нэг урах уу? Би одоо энэ сэдвээр ясаар одоо яг үүндээ залхагчиж болроо заяа. Монгол улсын төрийн далбаа өөрөө хуультай, стандарттай. Өөрийн гэсэн өнгөний код, хэмжээ, энэ соён биеийн харьцаа, энэ баган нар сар, арга биелэг бүх юм өөрийн гэсэн стандарттай, харьцаатай. Тэр миний төрийн далбаа гэж хэлээд байгаа тэр даавууг би даавуу гэдэг. Тэр соён бин буруу. Би өөрөө 100-ны мэдээ сонинд байхад энэ буруу соён бог хэвлэлсэн. Тэг чин тухай чин Монгол улсын төрийн айлчлалын үеэр буруу соён ботоо төрийн далбаанд яваад нэлээд шүүмжлэлт агуулж ирсэн. Би сонинд байхдаа 2008 он билээ өөр мэдээгээд амралтын өдрийн сонинд би өөрөө бичүүлчихэд зураг хийгээд агуулдаг байсан. Тэр үедээ би соён боо юм боо гэдэг. Энэ соён гэж одоо өндөргийн зам нууцрын одоо тэр бичгийн 60 дахь хөлөө 62 дахь үсэг нь соён байхгүй. Тэгээ ийм юм учиртай бэлэгдэлтэй энэ соёнбыг бэлэгдлийг ингэж алдагдуулж хэлбэр хийцгийг нь алдагдуулж ингэж тэгээ тэрийг төрийн талбай гэж андуурч яваад байна гэдэг 8 оноос хойш би ярьж ирсэн гэсэн үг байхгүй. Гэтэл одоо ингэ тэр соён бүсгийн хоёр талын баг нь нарийнхан хоорондын зайн алдагдсан. Энэ хоёр баг нь чинь тусгаар тогтнолыг бэлэгддэг байхгүй. Яг таны урсан талбай бол соён бүр буруу байсан. Тий. Тэр арга хөлгийн буруу. Зарим бүр ингээ улаан цэнхэр солигдж мөлгцсэн. Учир нь мэдгүй манайха монголчууд ч мэдгүй юм билээ анзаардаг. Яг машин дээр зүүж явал одоо чадахгүй шүү дээ. Одоо гэж ер нь би төрийн талбайгаа урж чадахгүй шүү дээ. Хин ч чадахгүй. Гэхдээ нэг зүйлийг бол би ойлгосон. Тийм учраас би сонгуулаараа хүмүүсээс уучлалт гуйчихсан. Нэг зүйл юу ойлгосон бэ гэхээр тэр төрийн талбайны тэр даавуу хуурамч байж болно. Төрийн талбай гэдэг бэлэгдэл нь өөрөө хүний зэрэг сэтгэл байдаг. Ил харагдаж байгаа энэ хуурамчж болно. Тэр бэлэгдлийг нь дастаад байхаар хүмүүс уурлж байгаа байхгүй. Хүмүүсээс уурлуулсан давуулчлаарай гэж. Яг нэвтрүүлгийн тэр эхний тэр шторк хэсэг, эхний хэсэг те эхлэл хэсэг. Тэрэн дээрээ би уурлуулах гэж хийж байгаагаа зориуд уурыг хөрөх гэж хийж байгаагаа хэлдэг ш. Яасан уурч үрж гинэ гэж би асуудаг байхгүй. Тэ хүмүүгээгээ цуугаад яасан уурч үрж гинэ. Та ингээд төрийн далбайг нь уурахад уурлж байгаа байжж төрийн далбааныхаа утга биелэгдэл бас эх орны газар шороог нь зарж байгаа тусгаар тогтнолыг нь алдагдуулж байгаа авилгач хулгайч нарт та таарлахаараа уралдаж гарын барих гэж уралдаж гүйдэг. Тэгэхээр бид нэр ер нь яг эрүүл хүмүүс мөн үү гэдэг утгатай байхгүй тухайн нэвтрүүлэг нь. Яг тэр стопн дээр ч би хийж байгаа. Гэхдээ энэ дээр бол би нэгдүгээрт тэр яг энэ зүрхэн дотор байгаа далбайг нь урж зөв дургууг нь хөргсөндөө уучлал хүсэж байгаа. Агуулгыг нь бол сэтгүүлчээр дэмжиж байгаа. Тий, хоёрдугаарт хэлбэрийг нь л шүүмжлээд байгаа шүү дээ. дээ. Тий, хоёрдугаарт албаар зориуд уурыг нь хүргэсэндээ бас хүргэсэн шүү гэдгээ бас хэлж байгаа байхгүй. Уучлалт хүсчээд ер нь бол албаар л гэсэн. Би сэтгүүлчээр ажиллаад ямар нэгэн сайн санаа, сайн гэж бодож байгаа, зөв гэж бодож байгаа зүйлээ хүмүүс цаг гаргаж биччихээд тэрийгэ бусдад уншуулах эсвэл бусдад үзүүлж чадахгүй юм бол би тэрийг 1000 сайн яагаад яах. Хүн юу үздэг юм бэ? Дуртай болон дургүй юм аа. Сэтгэл нь хөдөлсөн юм руу хүн анхаарал хандуулдаг. Энэ чамсны үзэгдэл. Тэгэхээр нааш нь харуулж байгаа л зөв юм. Би бүх одоо миний
300 нэвтрүүлэг бүгдээрээ яг тийм. Гэхдээ мэдээж агуулга нь ашиглаж байгаа хэлбэрийн доогоор ордоггүй байсан. За гол агуулга руу оръё. Ер нь яг ямар үндслэлээр ерөнхий сайдыг өгцрүүлээ гэдэг байгаа лээ. Би одоо бичгэн дээр үндслэл дээр маш тодорхой бичсэн. Нэгэнт засаглалын хямрал руу тэр хөтлөж байна. За ерөнхий сайдын засаглал руу орсон автократ засаг бий болж байна. Засгийн газар бол их хурл бол засгийн газрын ерөнхий сайдын хуулийн тасаг болсон. Одоо их хурлын гишүүн чуулганы тэмцсэн газрын яаралтайгаар судлуулахгүйгээр гинт цочмог байдлаар оруулж ирсэн хуулиуд дээр асуулт асуухаар зэмлдэг болсон. Зарчмын зөрүүтэй санал гаргангууд тэрийг одоо унгаах гэж үзээд хэрвээ дэмжигдчих юм бол гишүүдээс гарсан засгийн газрын хүсээгүй гэсэн үг шүү дээ. Гишүүдээс гарсан санал дэмжигдчих юм бол тэрийг унтлан санал гаргадаг болсон. Унтлан. Би бүр өөрөө нэг жишээ дээр бүр кноп нь ажиллахгүй болоо. Ерөөс ингэж юм. 3 удаа эхлээд нэг горимын санал гаргаж байгаа. Яг хуулиараа тэр төхөөрөмж гатсан гэдгээр горимын санал гаргах ямар ч боломжгүй. Горимын санал гэж юу хэлэх вэ? Хизээ горимын санал хэдэн удаа гаргах үгээ хуультай их хурлын тэгинт хуулиар. Тэрийг хэрэгсгүйгээр төхөөрөмж ажиллахгүй нэгдэг горимын санал гаргаад нэг гаргалаа, дахиад унчлаа. 2 гаргалаа, унлаа. 3 гаргалаа, болдгоо. Тэгэнгүүт яаж юм хэр маргааш санал хураая. Тэгээ миний нэг одоо энэ бичлэг байдаг штэ нөө би хэлж байгаа. Маргааш өглөө орж ирэл. Гэхдээ бид нэр санал өгч болох юм уу болохгүй. Гэхдээ оруулж ирснээр нь явуулах нь парламент байх гэж яах юм бэ? Энэ ерөөсөө ингэж засаглалын хямрал гэж би энийг хэлээд байгаа. Нэгт хоёр дахь юм бол дээд шүүхийн шийдвэрийг засгийн хурлын дэгийн ард ерөнхий сайд буруутай юм уу? Засгийн газар бүгдийг удирж штэ намын дарга нь сонгуульд багаа авч ороод ялцсан намын дарга нь одоо өргөжлүүлээд ерөнхий сайд хийж байгаа байхгүй. Энэ парламентаас томилогдоогүй гэсэн үг шүү дээ. Өмнөх парламентаас томилогдсон ерөнхий сайд нь өөрийнхөө томилсон парламентаар хүссэн юм а хийлгэж шүү дээ. Энэ нь эргээд биднийг засаглалын хямрал руу авчиж чинь боттой болцсон. Одоо ингээд бүх гишүүд хэлж байгаа шүү дээ. Уншиж судалж амжихгүй байна. Өглөө 10 цагт ийм бот ном шиг юм орж ирж байгаа шүү дээ. Өнөөдөр хэлцэх. За 10 цагтаа болино. Өглөө хайрцагнаас үүднээс бид ингээд туслахаар дамжуулаад авах хэрэгтэй. Тэгээ тэрэн дээр ингээ өглөө манай бид нарыг орчих байхгүй. Тэгээд 9 10-ийн хооронд орж ирээ. 1 цагийн дотор тэр дундаас юу болж харах. Бид нар жишээлбэл ингээд тендер шууд саналаа өгөөгээд болгочих тийм үү? Тийм тэгэл хэлцүүлэг эхлээл ингээл явчих шээ. Одоо жишээлбэл би тендергүй болоё гэж нэг орж ирсэн. Тендерийн хуулийн өөрчлөлтөөр. Тэрийг нэг инх баяр сайд тэмүүлэн гишүүн бид хэд яаж буцаасан шүү дээ. Түнгийн намрын чуулган эхлээд удааг байхад. Тэр жишээлбэл за нэг ёстой нэг сэтгүүлч байсан тултаа гэх юм уу тий. Гүйлгэж бид чи юмны шимийг түүхийг сурцсан байдаг шүү дээ ингээд. Тэгж харж газ тэмдэглэж авч тэн дээр нь хурдтай эсрэг бүцчихэж болиулчих шүү дээ жишээлбэл. Гэх мэтчлийн ингээ баг авиас хурд хүч уралдаан шиг юм болж байгаа. Тэр ганц оюурдын сайд доктороод асуудал шийдэх юм. Зэгцэрх юм. Тэгээд одоо ганц энэ сайдыг огцруулаад асуудал шийдэгдэхгүй юм чинь тэгээд өргөжлүүлээд байхаар хэмжээний нийгмийн эдийн засгийн үзүүлэлт байгаа юу. Бид нэр ингээд дүгнэлт хийгээд нь штэ. Суглаагүй. За одоо хэнийг нь болгох уу гэдэг тухай биш. Бид нэр өнгөрсөн хугацаанд дүгнэлт хийх гэдэг штэ. Сонгуулийн жишээлбэл цикл ингээ яагаад ер нь онлын хувьд ингээ 4-6 жил байд юм бэ? 4 жил юм байд юм бэ? Нэг газар нэг хэсэг бүлэг эсвэл нэг этгээдүүдийг 4 жил байлгасан дараа заавал олон нийтээс дахиж асуугаад өөрөөр хэлбэл 4 жилээс тэрхээр тэр хяналтаа алддаг л байхгүй. Хяналтаа алддаг. Тийм учраас парламентын хэсгэлтэй орнууд хаан тавихгүй тулд 4-6 жилийн хугацааг л тавьдаг байхгүй. Тэр хугацаанд л ажлаар нь дүгнж дараагийнх дээр нь явж байхгүй сэлгээ гэдэг үг. Одоо 6 жилийн хүн чи том дарга ажилласан Монгол улсад. Тэгээд үр дүн нь юу юм? Хугацаанд туссан гэж байна. Хэрэгчлөө. Тэ? Авилгын индекс, авилгатай тэмцээд байгаа ерний индекс нь ухраад байдаг. Арчлал яриад байдаг. Хэвлэл хэрэгчлөө байхгүй болоод байдаг. Үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх хэрэгчлөө байхгүй. Эрэг өвлийн дөнгөн дотор амьд явах хэмжих байхгүй. Сая хүн нас орнгууд тэр нас орсон тухайн мэдээллийг дарах гэж хөөцөлдгөөс өөрөөр шалтгааныг нь арилгах талаар сүүлийн хэдэн жил юу ч хийгээгүй засгийн газар шүү дээ.
Тэг хариуцлага ярихгүй юм. Нөгөө талдаа дотны хүн ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 4,000-аас 6,000 боллоо. Эдийн засаг өслөө гэд бас юм өсөлттэй тоонууд яриад байгаа шүү дээ. Ийм дарангуулагч нартай ийм бүлэглэл засаглаж байгаа энэ үед эдийн засгийн өсөлт гэдэг бол тэр дарга нарын л мөнгө гэдэг. Харж штт. Хаанууган тэр нэг хүнд ногдоод байгаа. Дотоодын бүтээгдэхүүнийх нь үр өгөөж. Хаанууган тэр эдийн засгийн өсөлт нь амжиргаар нь юусоо ороогүй штт. Орлого нэмэгдэж байгаа гэдэг мөнгөний тоолоод байгаа. Орлогоос нэмэгдэж байгаа зүйлээ би тэтгэвэр мэтгвэр цалин тэтгэврээс авахулаад дунд хэмжээний өсөлт мөслөлт тий. Тэгээд өөртөө байсгаал 100 мянган төгрөг тараагаал тий. Тэр нэгэд орлого нь нэг талтай мөнгөний тоогоор өсч харагдаад нөгөө талдаа инфляц тэр ханшийн өсөлт манайх шиг хэрэглэгч орох учраас гаднаас юм хөдөлж авам. Тэгэхээр төгрөгийн сулран гэсэн. Валют чинь нөөц нь багасаад эхлэх юм чинь. Тэгээд төгрөгийн сулран гэдэг чинь бидний халаас нь 600 мянган төгрөг орж ирээд байгаа. Сая төгрөг байлаа гэж бодоход чанарын хувьд чинь 300 400 мянга руу, улам 100 мянга руугаа явж идэг л ийм л баггүй. Тэгэхээр энэ арчлалгүй эдийн засгийн өсөлт гэдэг бол дарангуулагч нарын, авиалагч нарын мөнгө л гэсэн үг. Тэгээ ийм том төрөлтэй 300 мянган төгрөгийн албаа гэж та. 20 яамтай. 20 эд үндэсний хороо мэдхгүй төрийн албаны утгыг олгохоо байсан. За боли дээр засгийн газрын хэрэглэлийн дарга байсан үеийг хасъя. Ерөнхий сайдын 4 жил дотор л энэ бүхийг бий болсон шүү дээ. Монголын түүхэн хэмжээний төсөв жил болгон түүхэн төсөв баталдаг болсон шүү дээ. За цаг дууссан байна. Дараагийн асуулт маань засгийн газрыг огцруулахаар танай дарга луугаан төмөр сайд унаа шүү дээ. Луугаан төмрийг унахаар зүгээр би ерөнхий сайдыг л огцруулъя гэдэг шүү дээ. Төмөр дарга таныг улс төрд оруулсан биз дээ. Хаан уул дүүргийнх нь намайг улс төрд оруулсан. Төмөр дарга надад боломж олгосон, итгэсэн. Дэмжсэн. Төмөр дарга намайг ингээд тойрог өгч дэвшүүлээд тэр үндэсний бодлогоор нь хуралдаан болж шүү дээ. Тойрог өгч дэвшүүлээд ингээд боломж олгосон байна. Тэгээ энэ хаан уул дүүргийнх нь дэмжээг бол улс төрд орохгүй шүү дээ. Тэгэхээр хэн оруулсан, хэн дэмжсэн бэ гэдэг нь тусдаа асуудал. Төмөр даргыг улс төрд намайг оруулсан юм чинь гээд зөвөр ингээд нүдэн дээр арчлаа хүн ирэх хэрэгчлөө нийгмийн эдийн засгийн дороотл энэ харахгүй муухайг энэ төр нийгмийн хооронд үүсэж байгаа бодлогооргийн том ангалыг нүдэнэд зогсож чадахгүй л байна. Ялангуяа тэрнийх нь оролцогч байгаад байхыг бол би л тэсэхгүй. Тэр нь бидний хоорондын харилцаа нэг дэмжсэн гэтгсэн гэдэг харилцаанаас арай илүү үнэтэй байхгүй. Бид нар чинь нэг тангараг тэр өргөөд би нэг хэлжсэн тангар өрчөө гарч ирэхэд их сонин санагдсан гэж. Яг тэгэхээр би амьдралдаа тангаргалыг хэлж байгаагүй юм бэл. Амлаж исэн хүмүүст те за маань амлаж байна. За тэгье. Би нэг заач гэж олон хэлдэг юм да. Тэгэл тангаргалыг хэлчихэр ингэ сонин болдго юм хэлээ. Тангаргалчлаа штэ. Тэгээ тэн донд чинь бүгд байж байгаа штэ. Одоо энэ болохгүй байгаа юмнуудыг чинь арай илүү гэгээлгээр явуулъя. Одоо жишээлбэл нийтлэг эрх ашиг нийт иргэдийн ашиг сонирхлыг улсын ашиг сонирхлыг дээдлэн гэж байгаа үстэй тийм. Тэгээд улсын ашиг сонирхлыг иргэдийн ашиг дээдлэн гिचээд гэж тангаргалын энэ төр гэж бүр хэлчээ. Тэгээ гараа шиг зураадаас тангаргалын бичих юм. Бүгдэнд нь мөргөөд байгаа үстэй тийм. Тэгж хэлчээ тэгээд за одоо намын дарга маань намайг ингэсэн юм да гэж суун гэдэг бол бас алил талтай хүн чинь өөрийгөө уурчаар дараа нь хүн өөрийгөө өөрчилдөг юм байна. Та хоёр хунчраа тарьж байгаа юу? Та хоёр гэдэг нь хамт тарьж байсан тий? Тарьдаг байсан компаниг маркетингийг би хийдэг байсан. Олон компани хамтраад тэр хунчраа гэдэг ургамлыг улаан наманд орсон байсан ургамлыг тармилжуулж ургуулад олон жилийн дараа охин сэрэг хийгээд эргээд тэр сайн эмт ичтэй ургамлаа хэрэглэх боломжийг монголчууд олгосон. Тэр компаниуд би талархдаг. Тэр компани борлуулалт, маркетинг ер нь одоо бүгд одоо манай сэтгүүлч найзууд маань намайг дагж байгаа хүмүүс бол мэддэг баг. Хийдэг гэсэн. Одоо хийдэг. Болчихсон. Тий. Одоо тэр нэг сүүл гаргаж ирсэн байсан шүү дээ. Нэг Astra Root гэдэг компани, толгой компани. Ер нь хаанч л одоо хувь эзэмшдэг, хувь эзэмшдэг юм байна гэдгийг манай өнөр цэцэг сэтгүүлч гаргаж тавьчихсан шүү дээ. Таныг харин MCS ухаан утгын ордыг хамгаалж ерөнхий сайдыг огцруулах гэд
байгаа гэж. Сонгуулиор би оюун эрднийг л ярьж мэрдэг шүү дээ. Өөр юу ч яриаггүй шүү дээ. Дарангууд эрэнгүү Монголд газар нутаггүй л гэж би тайлбарлаж байна. Оюун эрдэнэсээ докторчих юм бол энэ баялагын сангийн ажил үргэлжлэхгүй шүү дээ. Шинээр томилгын чи яаж вэ? Засгийн газрын дундаж хугацаа 1.5 жил. Энэ баялагын санг болиулъя гэж хэлэх ерөнхийдөө гарч ирэхгүй. Нөгөө ялгааны албар хаана нэлээ? За 5-7 бүлэг ордоос MCS компани ухаан удгийн ордыг хууль бусаар өмчлсөн гэдэг байгаа шүү дээ. Гэд байгаа. Ухаан удгийн 34-өөс 50%-ийг төр авах нь зөв үү? Одоо чинь нөгөө ашигт малтмалын хуулиараа улсын хөрөнгөөр хайгуулъя гэд нөөцийн тогтооцсон бол тодорхой хувийн төрийн эзэмшил байна гэд байгаа шүү дээ угаасаа ортынхоо. Тухайн үеийн засгийн газарт ч одоо 2007-8 оны яригдчихэж байгаа юм тий. За тэр үед манай гадаадын хөрөнгө оруулалт манайхаас хөдөлсөн байсан хөдөлж хийсэн том төслүүд Монгол улсын шууд өөрийн хөрөнгө оруулалтаар хийж чадах төслүүд юу вүлээ? Монгол улсын бас нэг бэр чадал мөнгө төсөв жилүүл 6-7 их найдал төгрөг байсан байх тэр үед. Тийм л байсан үе. Энэ үед ямар шийдвэр гаргаад энэ төслийг ямар нэг байдлаар явуулъя гэдэг засгийн газрын шийдвэр бол нэг талтай гарна. Ямар нэг байдлаар явуулалт мөнгө байхгүй юм чи. Одоо нөгөө нэг орд нь баялагын нөөц нь гарч ирээд баялаг болоод тэгээд тэр баялагаас нь улбаалаад илүү одоо өөрөөгөө чинь томроод гэх юм уу тий. Ингээ байж хат нь одоо тэр үед буруу болцсон байна. Одоо авъя гэдэг бол нэг талтай бас асуудалтай тий. Гол нь тухайн үед шийдвэр гаргахтаа засгийн газар ямар шийдвэрээр яаж өгсөн бэ гэдэг нь бас тусдаа асуудал. Одоо жишээлбэл тэмдэглэлээр өгсөн гэдэг шүү дээ. Тэмдэглэлээр их хурлаараа төрийн өмчийг улсын өмчийг засгийн газрын шийдвэр их хурлын шийдвэрүүгээр ингээд ер нь аль нэг компани группт өгөөд байдаг. Тэгээд аль нэг компани групп нь тэрийг ингээд автсан болвол буруу замаар будаад байсан бол буцагтаа шороод юм. Монгол үг байна шүү дээ. Одоо жишээлбэл манайх ингээд их хурлаар оруулж ирээд тэгээд энэ 34% нь авах уугүй юу? Тэгээ нөгөө компанитай хэлцээд энэ төр гэдэг нэг юм зүгээр л нэг талдаа сошиалын юм баахан таргуу бол нөгөө талдаа яг бодит байдал дээр их хурл руугаа оруулж шийдэх гэдэг. Миний байр суурь засгийн газар нь өгсөн тийм шийдвэр байгаа бол тогтоол. Тэрийг л одоо энэ засгийн газар нь цуцлчаач тээ. Заавал яаж их хурл руу оруулж ирж тэнд яг хэнийгээ ил гаргаж дүүжилж тий бас хэнийгээ дахиад MCS ингэх гэж эсвэл хэний гараар дээрэм хийх гэдэг. Засгийн газар шийдвэр гаргаа өгсөн бол тэр шийдвэрэл цуцалчих. Засгийн газар шүү дээ. Чинь оюун эрдний төр гэж байхгүй, баярын төр гэж байхгүй шүү дээ. Тэгээд тэр үеийн шийдвэр гаргасан этгээдүүдтэй хариуцлага ярил л та. Одоо нэг амьдрал заагаал яваад байдаг нэг ах байгаа шүү дээ. Хүмүүст амьдрал заагаал. Тэр үеийн гаргасан шийдвэр байл шүү дээ. Уулуурхаан сайд эрхийн нөгөө уулуурхаан сайд нь шийдвэр гаргасан, гэрээ байгуулсан. Тэгээд засгийн газар гаргасан шийдвэр байд юм. Эсвэл уцаар ярэ шийдчих юм уу? Тэгэхээр тухайн үеийн албан тушаалтнуудаа эхлээд хариуцлага яар. Дараа нь зүгээр засгийн газрынхаа шийдвэр байд юм уу? Тэрийг л цуцалчих. Тэгээ их хурл руу оруулж ирж нэг үндэсний хаглан бутрахын нэг би ийм муухай харанхуугаар засгалж харанхууг ингэж тарааж хүмүүсийн харах нүд чихийг таглаж тэрүүгээр ирэх мэдлээ хадгалах гэж оролдлого хийжсэн. Засгийн газар ерхий сайд ер нь үнээс өөр үзээгүй шүү. Таныг харин MCS ухаан удгийн ордыг хамгаалж ерхий сайдыг огцруулах гээд байгаа гэж хардаад байгаа шүү дээ. Миний энэ бичиг гарч ирсний дараа л тэдний зохиосон зохиоллоо шүү дээ. Тэр үед юу болсныг одоо бид мартчихаж эргээд бид марч. Би ер нь сонгуулаар юу яаж нэрдэг вэ? Сонгуулийн өмнө би юу ярьдаг байсан энэ ерхий сайдтай холбоотой. Тэ? Гинт ингээл ухаан удаг гэл ингээл гараад MCS гэл гараад ирж байгаа гэж зүгээр тарих угаагаад байгаа байхгүй. Яг хэрсэн хүмүүс харж байгаа шнэ л одоо эзэнээсээ штэ болохгүй байгааг нь хэлээд байгаа. Сонгуулаар би оюун эрднийг л ярьж нэрдэг шүү дээ. Өөр юу ч яриаггүй шүү дээ. Энэ дарангууллын эсрэг бай, дарангууд эрэнгүү Монголд газар нутаггүй байл гэж би тайрдаг шүү дээ. Эдийн засгийн хэрэгчлөөг нь олгоё. Хүмүүс хөлжих боломжийг нь олгоё. Үг хэлэх хэрэгчлөөг авч үлдээе. Арчлаас илүү сайн засаг дэлхий дээр одоогоор алга байна. Арчлыг хомж устгаж байна. Энийг долоо улсын байгууллагууд нь хэлж байна. Шогшорж байна. Харамсаж байна. Тэм учраас энэ болохгүй байна. Энэ удирдлага болохгүй байна л гэж тайраад байгаа шүү дээ. Тэгэл энийг л шүмжлээд байгаа. Энийг яриад инхлэнгүүд ард дээрээс зөв намайг л хин нэг юм биш болгоё л гэдэг таахгүй. Тэгэл тэрэн дээрээ холбоод гин тухайн удаг мөлч чинь энэний араас гарч ирсэн шүү дээ. Би чи 2
сарын 7-нд бичгээ гаргасан. 2 сарын 10-нд хэсгүүлэл 7-10 хоногийн дараа нас хэсвүүлэл энэ МСС болол явсан гинтүүрээс байр мар тэгэл ухаад гэл ингээд. Энд нь хуурддаг ер нь их ховруулсан юм бэл. Тэгвэл таныхаар ачид ихт цагаан сувраг, нарийн сухад зэрэг стратегийн ордуудын 34-өөс 50%-ийг төр авахыг дээрэм гэж үзээд байгаа юу? Хуулиар тагна. Монгол улс шүү дээ. Хизээ нэг өдөр баталсан хууль байгаа шүү дээ. Одоо хүчин төгөлдөр мөрч буруу энийг засааг бол байгаа хуулиар дагна. Дагуулх үүрэг нь үе үеийн газарт байсан. Хэрвээ өнөөдөр асуудалтай гэж бодож байгаа болвол тэр үед болохгүй шийдвэр гаргасан нөхдүүдтэйгээ хариуцлага тооц. Өөрийнх нь намын ах нар байгаа шүү дээ. Яагаад эргээд дандаа бид нэр ингээд арх уугаад хүн ингээд агсан согтуу тавьдаг ч юм уу, арх уугаад архин тонтонгод архийг буруутгах шиг төр нь өөрөө үе таалгаа нээж хайчаад үүцээ нээж нүдэ тагилж тэ авилга авд юм уу яад тэ ингэж өвлчаад дараа нь явсныхан дараа тэр компани баг төрөөс улсаас булаацсан юм шиг юм яриад байдаг. Монголчууд бидний нийтлэг байсан гэж хэлж байгаа шүү. Нийтлэг байсан энэ сэтгэлгээний энийг мунхрал бол одоо арилж байгаа. Энэ бол мунхрал واخгүй. Бусдаас буруу хайдаг. Энийг уг нь монголчууд ийм байгаагүй хизээнээсээ. Монголчуудад хизээнээсээ хүүхдүүдээ өөрийнхөө одоо би эзэн хөөцөөнийхээ эзэн байхыг сургадаг тийм сургаалтай арт юм байсан шүү дээ. Одоо яасан гэсэн чи бид бусдаас буруу хайдаг. Энэ төрийн бодлогоор ийм болгод юм байна л да. Энэ гадны хяналтанд байх нэг 100 жилийн дотор л ийм болгол хайчдаг юм байна л да. Угуунцнэр нь. Тэгээ ухаантнуудын бүгднийг сүнэж хайж байгаа л тэгэл үлдсэн хэдийг нь яг ингээл хүн санааг нь өдөртөд бариад авчдаг. Ингээд хохирогч ялагдсан, дээрэмдүүлсэн нэг юм л арт хүн болго хайчдаг. Одоо харин энэ багасч байна. Эргээд хүмүүс чи илүү бас хэрсүү болж эхэлж байна шүү дээ. Тэгэхээр одоо байгаа хуулиа хүчин төгөлдөр байгаа хуулиа л хэрэгжүүлнэ. Хэрвээ тэр хуулийг хэрэгжүүлээгүй бол тэр хэрэгжүүлээгүй этгээдүүдтэйгээ хариуцлага тооцохоос шударгаас яригдана. Хариуцлага тооцож чадахгүй юм шүү. Одоо жишээ нь ингээл ачид ихтийн 34%-ийг ачид ихт нь аваа гэдэг гээл тэгээд хилцээр хийж чаддаггүй. Эрдэнэтийн 49%-ийг авцсан. Гэхдээ асуудал нь яаж шийдэгдсэн? Одоо шүүхтэр 4 жил гацчих. Энэ 100 жил нэг л нам засаглаж байгаа шүү дээ. Арчилсан нам энэ дунд нэг л удаа олон болж үзсэн. Парламентын засаглалтаа босноос хойш 34 жилийн хугацаанд арчилсан нам 4 жилэл олон болж үзсэн. Нэг удаа олуулаа, нэг удаа олон болж үзсэн. Бусад бүх үед энэ Монгол ардын нам засагласан шүү дээ. Бүх Монголд асуудал байвал энэ намтай, энэ намын удирдлагуудтай холбоотой шүү дээ. Шинэ удирдлага нь өмнөх удирдлагуудаа хизээч шүүмжилдэггүй. Хизээч юм ярьдаггүй. Энэ намын гол сүнсэн ноёноор зарчим болцсон. Тэнд шударгаас масны тухай ойлголт байхгүй. Арчилсан нам л эргээл нэг үзэл санаатай юм болохоор зарчимтай юм болохоор өмнөх дарга нартаа үргэлж хариуцлага ярьж байдаг. Одоо ингээд хуучин ерөнхий сайд нар, хуучин намын дарга нар, хуучин ерөнхийлөгч нар гэдэг ингээд аваад хэнийг нь ярьж байна. Андаа арчилсан намаа сонгогдсон хүмүүсийг л яриад байгаа. Гэтэл энэ 100 жилд хэн засагласан? 90% нь засагласан Монгол ардын нам. Асуудал яригддаг. Шийдэгддэг. За хүн хариуцлага тооцох. Тэр намынхаа даргууд өмнөх дарга нарт хариуцлага тооцох гэдэг нэг асуудал байж. Тусдаа одоо энэ байгалийн баялагын үр өгөөжөө нийт олон нийтэд хүртээлтэй хүртээмжтэй болгоё гэд байгаа. Ерөнхий сайдын одоо өөрөө бол би зориг гаргаад байна гэж шүү дээ. Стратегийн ордуудын 34%-ийг төрд авах ийм зоригтой ажлыг эхлүүлсэн гэх. Энийг нь явуулчмаар юм шүү. Би хориглоогүй шүү дээ. Ерөөс энийг эсэргүүцэв. Намаа нөгөө эсэргүүцэж чинь гэдэг байдлаар дандаа яриад байсан байхгүй. Ерөөсөө ерөнхий сайдыг сайн михгэнгүүт л лодо гарч ирээд байна. Эдийн компаниг өмөрөөд байна гэдэг ийм ойлголт төрүүлээд тэрэнд нь бас нэг нийт мэдээлэл авч байгаа хүмүүсийн 20-30% бас хүрээдэх шиг байна. Тэгж бодоодох шиг байна. Гэтэл миний үндслэл, миний энэ хэдэн жил жингээ ярьсан юм шал өөр асуудал байхгүй. Одоо би эргээд нэг тайлбарлаа сууж шүү дээ. Би тэгээгүй шүү дээ. Энэ баялагын сантай болохыг эсэргүүцдэг ямар мангар гишүүн байх юм жишээл. Тэг харин оюутан сайд огцорчих юм бол энэ баялагын сангийн ажил үргэлжлэхгүй шүү дээ. Яагаад үргэлжлэхгүй вэ? Гэхдээ дараагийн ерөнхий сайд гарч ирэл ахаал нөгөө сандал суудал засгийн газрынхаа сайд нарыг шинээр томилно гэд ингээд нөгөө өмнөх сайдуудынхаа бодлогын чи яаж мэдэж байгаа? Өмнөх бодлогууд нь үргэлжилдэггүй шүү дээ. Ер нь тийм л явж ирсэн шүү дээ. Одоо засгийн газрын дундаж хугацаа 1.5 жил. Энэ баялагын санг болиулъя гэж хэлэх ерөнхий сайд гарч ирэхгүй. Тийм зориг байхгүй. Тэг боломжч байхгүй. Энэ ерөнхий сайдын нэг гялтаах ганц нь энэ баялагын сангийн асуудал шүү дээ. Ихтэй. Баялагын сан гэдэг нь одоо ингээд баялагаас олж байгаа орлогыг
шууд ингээд зарцуулаад явах бишээ. Хуримтлал үүсгээд те. Тодорхой хэмжээнд ирээдүйд ирэх эдийн засгийн хүндрэлүүдийн үед ашиглах байдлаар хадгалах. Зарим хэсгийг нь иргэдэд одоо хуримтлал хэлбэрээр олгоод нөгөө иргэдэнд цуглуулж агаад орон сууцтай болъё ч гэдэг юм уу. Ямар нэг байдлаар юмд хөрөнгө оруулъя гэдэг. Энэ олон арга замуудыг ингээд нийлүүлсэн юм баялагын сангийн дүрмтэй хуультай болсон байхгүй. Ер нь бол гадны орнуудын баялагын сан манайх Норвегийг яриад байгаа. Норвегийн баялагын сан бол хуримтлалын сан байхгүй. Улс орон байнга одоо ингээд жишээлбэл энэ нэг байгалийн баялаг гэж хэлээд байгаа. Өнөөдөр нүүрс жишээлбэл оргил үеэс одоо $80 бараг $70 зарагдахгүй байна. Тэ? Энэтэй адилхан байнга зарагдаад байх нэг байнга ус үнэн зах зээл дээр өндөр байхыг бид нар шийддэггүй. Тэгэхээр хүндрэлтэй үед бид нар улс юм болвол төрийн үйлчлэгийг зогсоохгүй тул мөнгөтэй байх хэрэгтэй. Тийм учраас хуримтлуулаад ирээдүйдээ хадгалаад байхгүй. Ер нь баялагын сан тэгж ашигладаг. Ухаантай орон бол. Манайх болохоор бас өгөхийг хайж чадахгүй өгөөд байгаа байхгүй. Өгнө гэдэг нь инфляц байхгүй. Тэр нөгөө талдаа сан хоосор. Бүтээмж нь өсөөгүй хэрнээ мөнгөнийх нь хэмжээ өсөд байхаар инфляц үүсэж байна шүү дээ. Тэгээ харин ерөнхий сайд ажлын байр нэмэгдэж. Дараагийн ерөнхий сайд өмнөх ерөнхий сайдынхаа бодлогыг үргэлжлүүлдэггүй л баялагын сан эсэргүүцсэн нэг ч хүн байхгүй. Баялагын сан эсэргүүцэх хүн байхгүй. Би энийг бүр ингээд оюутнуудаа явуулнаа. Тэртээ тэргүй Монгол төрийн сайн ажлууд урьдчилаад үргэлжлээд явдаг. Яг нь нэр нь өөрчлөгддөг баг. Нэр нь л өөрчлөгддөг шүү дээ. Эрдэнэ хувь эрдэнэсийн хувь гэдэг шиг л. Нэр нь өөрчлөгдөж сайн бодлого нь үргэлж явсаар ирсэн. Тийм тулдаа Монгол улс бас нэг энэ 30 жилийн хугацаанд бас нэг хурдан авч үзэх юм бол харьцангуй бас урагшилж байсан улс шүү дээ. Одоо харин хүчтэй ухрах гэдэг болгосон шүү. Таныг болон танай нэвтрүүлгийг Улаанбаал нэвтрүүлгийг Апугийн Батсайхан захирал Номтой хоёр гишүүнийг намнах гэж худалдаж авсан гэж яриад байдаг. Анх хэдээр үнэлэгдсэн бэ? Би өөртөө чамаас анхудаа сонсч. Хэдээр үнэлэгдлээ? Би өөрөө тэр бомоор үнэлсэн. Ер нь хамгийн өндөр орлоготой л байх түүхэндээ. Буруу төлсөн. Хэдийг төлсөн санахгүй юм уу? Тэс яг нарийн санахгүй. Бела Вистагийн түрээсээ ямар орлогоор төлж байна? Одоо би чинь гишүүн болохоос өмнө жилээрээ төлдөг шүү дээ. Ямар ч байсан би энэ харин машингүй жилдээ Бела Вистагаас танааш алхаж гэнэ үү? Би машинтай болсон уу? Дараа нь хавтарсан засгийн газрын огцруулъя гэдэг хахаар намынхан чинь яаж хүлээж авч байна? За дараагийн асуулт маань нөгөө ялгааны албар хаана нэлээ? За дараагийн асуулт маань дараагийн агуулга маань ерөөхдөө таны орлогын талаар ярих гэдэг юм л да. Таныг болон таны Улаанбаал нэвтрүүлгийг анх Апугийн Батсайхан захирал худалдаж авсан гэж яриад байдаг. Анх хэдээр үнэлэгдсэн бэ? Би өөртөө чамаас анхудаа сонсч. Ямар нэг байдлаар юм зориулж ашиглах гэж худалдаж аваад тэрэн дээр нь очиж би худалдагдаж зарагдаад л те. Би өөрөө тийм жижигхэн хүсэл сонирхолтой хүн бас биш байхгүй. Үйлчлэгээний сонирхолтой хүн биш. Бол анх би Улаанбаал нэвтрүүлгийг манай насан жаргал захиралтай TV6 телевиз бүх телевизээр яваад намайг аваагүй. NTV телевиз, TV5, Монгол HT, Eagle надад очоогүй телевиз байхгүй. Би Улаанбаалынхаа төслийг бичсэн. NTV телевиз надад цалин санал болгосон. Маш бага цалин байсан. За би үнэ өсгчд түрүү тэр ял гэжсэн. Тэр нь бүр айл эрт 2018 оны асуудал. Яг нэвтрүүлэг эхлэе явж байгаа. За тэгээд би нэвтрүүлэг хийсэн. За тэгээд дахиад надад ажлын саналууд ирсэн. Би нэг л юмс танад ажилд орохгүй хамтарч ажиллана. Яг тэр би Улаанбаал нэвтрүүлгээ оюун нэмжид бүртгүүлсэн. Би нэвтрүүлгийнхаа үн цэнийг ингэж үнэлж байна. Хуулиараа бол ингээд телевизийн нэвтрүүлгийн контентынхаа оюун нэмжийг телевиз нь өөрөө эзэмшдэг хуультай байхгүй. Гэхдээ би өөрөө контенттойгоо орж ирж байгаа. Бүртгүүлээд тийм цаас бариад орчгоор чинь хилцээр өөр болчихж байгаа байхгүй. Тэгээ би 50% нь зарах сонирхолтой байна. Өөрөөр хэлбэл продакшн танахаа хийгээд, танах продакшн хийгээд би одоо ашиг орлогоо 50% байгаад явъя. Энэ рекламны орлого бол хангалттай болж чадна гэдэг л амлалтай. Яг тэгэхээр TV6-д би нөө барих цагаа харцсан байхгүй. Одоо жишээлбэл эхний сарч болоогүй байхдаа миний ширээ ингээл юмар дүүрэл хэлсэн шүү дээ. Тэгвэл Улаанбаалын орлогоор цалингаа тавьчихдаг гэсэн чинь тэр хүмүүс телевизийн хүмүүс хангалттай тавьчихдаг байсан. Тэгэхээр боломжтойгоо мэдээд өөрөө үнэлээд тэгээ би амлалт өгөөд би нэг 6 сараас жилийн дотор одоо энэ 50%-аар үнэлж байгаа энэ үнэлгийг бол хангалттай болчихно. 50% нь хэдэн төгрөг болсон гэсэн үг. Ер нь яг манай сэтгүүл зүйн салбар хэвлэл мэдээлэлд
сэтгүүлчийн уран бүтээл тийм өндөр үнэлэгдэж байгаа нь бас сайн жишээ байсан шүү дээ. Бахархажсэн. Хэдээр үнэлэгдлээ? Би өөрөө тэр бомоор үнэлсэн. Нийт үнэлгээний 500 сая болсон. Идэх үед чинь орон сууцны гэрээ энэ төр байгуулж байсан. Одоо тэр харин Riverstone хороолт 3 өрөө байр авсан юм. Тий. Тэгээ тэр гэрээний харин хугацаа дуусаагүй байхад би Америк авсан. 5 жилийн гэрээ байгуулсан байхгүй. Тэгээд гэрээний хугацаа дуусчихж акт үлдэнэ. Гэрээний хугацаа дууссаны дараа би тэр орон сууцыг өмчлөх эрх нь надад үүсгэсэн. Гэрээний хугацаа дуусаагүй 4 дахь жил дээр би явагдсан байхгүй Америк руу. Тэгээ байрг болцсон. Байргүй. Одоо хэрвээ тэр байраа авъя гэх юм бол тэр байрны тухайн үед үнэлсэн үнэлгээ шүү дээ. Гэрээнд үнэлсэн үнэлгээ. Тэрийг 5 жилдээ хуваагаад тэг үлдсэн 1 жилийнхэн төлбөрийг төлжиж би тэр байрыг өмчилж авна гэсэн үг. Тэр процесс дутуу байна. Тэгвэл тэр байрг болцсон. Тэрнээс өнгөрсөн жилийн хөрөнгө оруулалтын мэдүүлэг дээр таны 800 сая орлоготой гэсэн байсан. 890 байсан баха. Тий. Тэр нь хөрөнгө оруулалтын мэдүүлэг юу вэ гэхээр ер нь бол миний сэтгүүлчийн орлого бол би Монголд номер 1 орлоготой хэлж шүү. Зөвхөн контенттай өөрийн гэсэн хэв мэдээллийн хэрэгсэл байгуулгагүй өөрөө нэг телевизэд контент хийдэг тийм хүн гэж одоо хүний хувьд бол нэлээд өндөр орлоготой ер нь хамгийн өндөр орлоготой л байх түүхэндээ. Би бол энэ баттай хэлэн. Дээр нь оюуны өмчөө ингэж өндөр үнд хүргэсэн бас анхных нь ч баг. Тий. Тэр 891 93 чинь бол юу вэ гэхээр ямар орлогууд нээсэн бэ гэхээр 2023 оны орлого байхгүй 2024 оны 4 сард 5 сард ч үлээ мэдүүлнэ гэдэг чинь 2023 оны өнгөрсөн жилийн 2023 онд би Америк нэгдсэн улс руу явахдаа байраа зарсан, машинаа зарсан, фэйсбүүкээрээ зарсан байхгүй. Улаан цай хүмүүст ил зарсан шүү дээ. Тэгэхээр нэг бүх орж ирсэн мөнгө орлого тооцогддог. Жилийн 890 саяын орлого гэдэг бол хэцүү л дээ. Та тэгвэл 2023 24 онд хувь хүний орлогын албан татварт хэдэнд хөрөгдүүлсэн бэ? Орлогын албан татвартыг энэ хуулиар огцсон 10%, зарим 1% энэ төргээд одоо би жишээл хадгаламжныхаа хүүнээс хүртэл татвар төлдөг шүү. Энэ татвар биш үү те. Гэхдээ яг үнэлэхэд цутаа мариг татвар авдаг шүү. Тэг хэцүү. Энд ч авах юм аа өөрсдөө авах юм уу? Хэдийг төлсөн санахгүй юу? Яг нарийн санахгүй. Манай салбарын одоо та бидний найз сэтгүүлч өнөр цэцгийг ялсан 5 80 сая жишээл байр төлөө биш татвар төлж байгаа. Машин зараад татвар төлж байгаа. Тэ? Орж иж байгаа бүх орлогоос татвар төлж байгаа. Тэрийг тэд чинь ингээд авах шууд авчдаг. Президент PR компаниараа юм уу хувь хүн Лодой Самбуугийн хувь хүний орлого. Президент PR-аар чинь 19 онд нэг ажил хийчихсэн баг. Манай салбарын сэтгүүлч өнөр цэцгийг ялсан 5 одоо хэргийн нэг нь татвар төлөхөөс зайлсхийж мөнгө угаасан гэж үзээд ялсан шүү дээ. Таныг бас татвар төлөөгүй мөнгө угаасан хэрэгээр яллахгүй байгаа. Мэдгүй одоо тэг яллыг гэвэл одоо юугаар ч яллах вэ? Бид нар чинь ер нь яг шийдчихүүлдэг л асуудалгүй юм байл шүү дээ. Бид нар одоо өнөрөөгөө бас харлаа шүү дээ. Харин тий. Хамаагүй би бол ерөөсөө хамаагүй гэж байгаа шүү дээ. Энэ миний асуудал биш ээ гэдэгт л анхаарал хандуулж байгаа. Хамаагүй шүү дээ. Эдгээр ингээд дүүжлээд аваа явна. Би бүгдийг нь өөрөө явж шít нэг ч удаа гомдлохгүйгээр цагтаа тэлэхгүйгээр. Жишээл энэ олон гүтгэлэг доромжлолтой харагдалт. Гэрийнхэн аягийг зарлуулчаад бусд нь бол уйлж байгаа шүү дээ. Юу вэ? Олон нэлх хүүхэдтэй би. Тэ? Тэр гэр бүлд ямар уур амьсгалд бүрдэж байгаа жишээл миний ажлаас болоод зөвхөн миний тэр гэр бүл. Миний ээж ах トゥ нар донд юу болж байгаа вэ? Тэ? Намайг гараад явахтал 50 байж чадахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бүгдэндээ би зүгээр энэ зөвхөн миний асуудал биш учраас би ингээл цагтаад өгөөл ингээл эсэн бус болоод явна ингээл араас нь бүгднгээс нь хөөцөлдөөл. Харваа шин дотор байгаа нөгөө 10-д гэргээ таварт байгаа хүмүүсийг самдартал би явж чадсан шүү дээ. Ямар асуудалгүй. Яг цагтаа дагавлал гүгээд иргүй. Гэтэл энэ зүгээр миний асуудал болоо орж байгаа байхгүй. Гэтэл би өөрийнхөө асуудлыг яриаг байхгүй. Лодой Самбуугийн хабилио гэдэг байгаа шүү дээ. За одоо та Bella Vista-д амьдарч байгаа юу? Амьдарч байна. Сарын түрээс нь хэдий? Зах зээлийн үн 7 сая, 6.5-аас 7 саяар би 22 оноос хойш түрээсэлж байгаа. 21 оны сүүлээс хойш лөө. 22 оноос хойш. Улсын хурлын гишүүний цалин би өмнөх зочдоос асуусан л та. Гар дээр 5 сая төгрөг авдгаа л гэдэг байгаа. Яг тойрогтой зарцуулах нэг сарын 20 сая төгрөгийн
төсөв байдаг юм шүү гээ. Тойрогтой зарцуулах нэр. Яг тойрогтой зарцуулах энэ төр гэсэн юм байхгүй. Үйл ажиллагааны зардал тэр нэг одоо жишээлбэл хууль боловсруулахдаа ч үгэх юм уу санаачлаад тэнд зөвлөх үйлчлэгээ авах. Тийм зардлууд бол байдаг. Юм байна лээ. Бела Вистагийн түрээсээ ямар орлогоор төлж байна? Одоо би чинь гишүүн болохоос өмнө жилээрээ төлдөг шүү дээ. Жилээрээ төлдөг. Гишүүн болохоос өмнө 4 сард 5 сард ирээд гэргээ хийсэн байхгүй би чинь. Тийм. Одоо ингэ гишүүн болсноос хойш түрээсийн төлбөр ерөөсөө төлөөгүй байна. Одоо харин төлөхөд маш хүндрэлтэй нөхцөл байдал руу орох юм байна. Сая би хөрөнгө орлогын мэдүүлгээ бүгэлж өгтөл анзаарлаа. Одоо сая миний 891-ийн орлого ба шүү дээ. 890 сая төгрөгийн орлого. Тэр чинь одоо 2024 оны орлогын танаар харахаар 300% буурсан байлаа. Аргагүй шүү дээ. Контент хийхгүй юм чинь. Контент хийхгүй. Бүтээгдэхүүн зарах бүтээгдэхүүн байхгүй. Дээр нь нөгөө байр машин зарсан орлого чинь тэнд очиод хоол болоод тусч авч чинь. Америкт амьдрах зардал өндөр шүү дээ. Намайг хүмүүсээр тэжээлгсэн ч би өөрөө ингээд тэнд очиод хамаг юм өрчөөл ирсэн чинь ийм л хүн шүү дээ. Гэхдээ би бол мөнгө нэг санаа зовдгүй. Ер нь би эзэнээс мөнгө нэг санаа зовж яваагүй. Төрийн яамд босрлын яамд надад 4 жил ажилласан хүмүүс бол маш сайн мэдж байгаа. Миний их мөнгөний санаа зовдөг. Мөнгө бол эндээс асуудал гараад ирнэ. Тэг тийм. Ядаад байх юм биш. Энэ хурал ажиллаж байгаа бол гэх чинь нэг мотивац шал өөр байдаг байхгүй. Байдаг юм байна. Ер нь. Гэхдээ бол энэ одоо байгаа миний хадгаламж нэг энэ хэдэн жил бол төрөөсөө бол төлчих чадна. Тэгвэл чадхааргүй бол ядаж 2 өрөө 3 өрөө байр аваад авах хэмжээний ч харамтай байр түрээслэхгүй байр авсан дэр биш үү? Одоо энэ залуучуудын сэтгэлгээ ер нь хүмүүсийн сэтгэлгээ өөр байж бас болно шүү дээ. Тэр өөрөөр боддог байх эрхийг бид нар нэг нэгэндээ өгөх хэрэгтэй. Түрээсийн байраар ингээд ядруу хүмүүс явдаг гэдэг нэг ойлголт байна. Байргүй хүмүүс. Гэтэл би бол хүүхдүүдийн бачир насанд хөрөнгө оруулаад байгаа байхгүй. Хүүхдүүдийн багнаас одоо чи жоохон нэлэх хүүхдтэй. Хүүхдүүдийн багнаас бол ахархан хугацаанд өнгөрдөг. Тэнд аюулгүй орчих хэрэгтэй, тэнд эрүүл орчих хэрэгтэй. Тэнд тав тух хэрэгтэй. Хотгонд нь болж тэнд байр түрээсэлж байна гэж. Одоо тэнд ингээд 10 хэдэн жил болж байгаа утга юм билээ. Тэндээс салж чадахгүй орсон суугчт нь уулзаад ярьж байгаа. Өөр газар бол амьдарч чадахгүй юм билээ. Тийм гоё орчинтой отхон байхгүй. Маш гоё шүү дээ. Урагшаа туулгаалаа эргэрүү гарчдаг. Хүүхдийн тоглоомын талбай, доогуур байгаа үйлчлэгээнүүд. Тэгээ харуул хамгаалалт, аюулгүй байдал. Тэгээ дотоодын тэр байрныхын чанар нь үнэхээр сайн шүү дээ. Америк стандарт дээр хийсэн гэл 10 хэдэн жилийн өмнө рекламжлээсэн. Одоогоороо сайн байхгүй. Тэгэхээр манай эхнэр жишээлбэл ингээд эмэгтэй хүн чинь ингээд дараалаад олон хүүхд гаргасан эмэгтэй хүн чинь бараг 10 жилийн амьдрал нь гэрийн асрагч ажил болцдог байхгүй. Тэр гэртээ байгаа эмэгтэйд бас тав тух хэрэгтэй байхгүй. Тэрэнд хөрөнгө оруулж байгаа. Би дараа нь амьдрах байр байтугайг би олж чадна. Улсад ажиллаад би бол ер нь амьдралын чанар ундаг. Түүхтэй би одоо 4 жил яамд чинь яамд ажиллаж байгааг ер нь мэднэ. Энийний дараа нь болж исэн үйл явдлууд гээд би бас хүмүүстэй цаг нэргээ ярьж өгнө. Зөндөө гоё юм би хүмүүс сонсоод таатай юмнууд. Ер нь бол энэ төрд ажиллахаар нэг иймэрхүү хүмүүс чинь тэгээд ингээд чанар муудаал ярьдаг. Энэ миний хөрөнгө оруулгын мэдүүлгийг сангартаа харагдана дөө. Ямар ч байсан би энэ харин машингүй гэсэн. Бела Вистагаас танаас алхаж гэнэ үү? Би машинтай болсон уу? Машинтай. Хөрөнгө оруулгын мэдүүлэг дээр машингүй. Саяны хөрөнгө оруулгын мэдүүлэл дээр машинтай. Яг тэр би Америкт унжсэн машина ачуул гарчин. Тэр үед хөрөнгө оруулгын мэдүүлэг тэр Монгол бүртгүүлгүй учраас машингүй байхгүй. Тэгээ Америкээс би машина ачуул авчирч байгаа шүү дээ. Одоо энэ Grand Highlander гэдэг машин ба Монгол ганцхан ширхэг байгаа миний машин. Тэрийг ачуул авчираа одоо унж байгаа. Одоо нэг 9 сард ирсэн. Тийм учраас саяны хөрөнгө оруулгын мэдүүлэг дээр орж ирж байгаа. Одоо нэг хөрөнгөтэй болсон машинтай болсон. За таны төгссөн сургуулийг харсан чи хэвлэлийн үргэлжлэл төгссөн байна. Сая Америкт юугаар сурсан бэ? Сурах гэж байсан. Хэлний бэлтгэл явуулчихсан. Public policy-гаар сурах гэж байсан. Би бүр сурна гэж шийдсэн. Наашаа ирэх тухай бодолч байхгүйсэн. Яг нэг жил болсон. Наашаа ирэх тухай бодолч байхгүйсэн. Яг 5 сард одоо манай намын дарга сайн мэдж байгаа. Манай хамт дэвсэн Тамир нэр дэвшигч одоо дарга сайн мэдж байгаа. Манай энэ од 2 сая сайн мэдж байгаа. 5 сард гинт шийдвэр гаргал ирсэн. 1 сараас хойш тавьсан санал болгонд нь эрс татгалзаал явж ирсэн. Америкт байхдаа экс ерөнхийлөгч элбэгт орж
X ерөнхий сайд сайхан бэлэгтээ уулзсан уу? Сайхан бэлэгтээ уулзъя нэвтрүүлэг хийчихэл дээ яа гэж санал тавьж үзсэн. Уулзаагүй. Ерөнхийлөгч Элбэг дорчтой нөх хиний Шарав Жамцын хүү Инхийн одын тоглолтын дээр таарсан. Та хоёрыг чи саундаад Америк саундаад байна л гэж яриа гараад ирсэн. Тэгээд бүр зургийг нүрт гаргаж ирээ шүү дээ. Тийм л худлаа юм ярьж байгаа шүү дээ. Тэр нэг эвлүүлэг өгсөн шүү дээ. Тэр нь тэгээд цохиол яриад байгаа байхгүй. Цохиож яриад. Тэгээд тэр нөгөө нэг тэрийг анх ярьсан залуу өөрөө ч хараагүй байлаа шүү дээ. Тэгээд тэгсэн гинэ ингэсэн гинэ гэдэг юмд шууд итгээд гэдэг бол бас хэцүүл чанар шүү юм бол тий. Нүд унжчих худалч гэж. Ядаж өөрөө харсан байж болно шүү дээ. Тэгэхгүй ингэ манай найз гэлөө найз явжсэн чинь тэр хоёр явж исэн гэж байгаа байхгүй юу гэдэг яриаг яг уулцсан гэж ингээд бат итгэнэ гэдэг үл яг тийм байгаасаа гэж хүсэж байгаа хүмүүсийн л хүсэл гэсэн үг. За сүүлийн асуулт. Та сошиал дээр ганцаардаж байгаа талаар бичсэн байсан. Өөрийн баг бүлэглэлтэй болж чадчихсан. Ганцаарч байгаа гэж үе зэвцсэн. Нэг тийм агуулга явсан. Үгүй би ерөөсө ганцаарлын тухай өнөөдрийг хүртэл хүнд ч бүр ярьж үзээгүй. Би энэ ганцаардл гэдэг үгэнд өөрөө дургу. Ганцаараа байх гоё ихгүй юу? Жишээлбэл сэтгүүлчийн ажлыг олоолаа хийх боломжгүй шүү дээ. Сэтгүүлчин олон найзтай байх боломжгүй. Тэгэх юм бол чи сэтгүүлч хоёр ажил чадахгүй. Тийм бодит нөхцөл үүсэхгүй. Ганцаараа байж хүн хөгждөг байхгүй та. Тэгжиж үлчирч чинь, тэгжиж хүчрхэг болдог. Улс төрт баг бүлэглэл хэрэгтэй шүү дээ. Би ардсан намын гишүүн шүү дээ. Өөрийн баг бүлэглэлтэй болж чадчих. 280 мянга болоо. Одоо бид нэр ингээд зарчим дээр л нийлнэ. Би зарчмаас өөр юм дээр би үнэхээр нийлэхгүй. Би нэг өөр баталгаатай хэл. Зарчим дээр үзэл санаан дээр. Яг ардчлалын төлөө байгаа хүмүүс байвал бидний нэг баг. Одоо бид нар ингээд манай хамтарсан засгийн газрын огцруулыг гэдэг хаар намынхан чинь яаж хүлээж авч байна? Хоёр янз байна. Манай ардчлалын нам бол одоо яг бүлгийн хэмжээнд их хурлын бүлгийн хэмжээнд хилцээгүй байна. Ардчлалын намын тодорхой хилцэх шаардлагатай улс төрийн зөвлөл гэдэг юм уу шийдвэр гаргах төвчний байгууллагууд нь бол хуралдсан ихтэй яг энэ засгийн газрын энэ ерөнхий сайдад тавих үнэлтийн талаар тодорхой хэлцээ шийдвэр гаргасан юм алга. Яг шийдвэр гаргана гэх юм бол бас миний жоохон эрт сулрах магадлал бас өндөр шүү дээ. Яг тэгэхээр би чинь нэг намаас сонгогдсон хүн шүү дээ. Намаас мандат аваад их хурлын гишүүн болцсон. Намын бас бодлогыг шийдвэрийг үргэлж сөрөөдөж бас болохгүй. Би өөрөө бас чадахгүй. Энэ бас байж боломгүй зүйл. Яг тэгэхээр эн чинь бас л ардчлалын намынхны ардчлалын төлөө энэ баг хамт олныг багаараа явдаг энэ тоглолтыг ойлгодог хүмүүсийн дэмжлэг над дээр байгаа шүү дээ. Тэгэхээр намаас тийм шийдвэр янз янз юм бол гараагүй байгаа. Лууга төмөр сайдтайгаа муудаагүй үсттэй. Үгүй шүү дээ. Энд чинь бид нар чи ямар жоох хөвгдөд байгаа шүү дээ. Мэдээж асуудлаа төвшүүлээд явсан тэрний дараа зөндөө уулзалтууд болсон. Хамгийн хэцүү нь эд чинь бас ямар ч үед нэг хүн ёсоо гэж болохгүй. Намын дараагт маань гашуудалтай явдал тохиолдсон. Хүн үнэ алдах шиг зүйл байх. Би тэрийг өөрөө маш сайн мэднэ. Тэм учраас би тэгж олон дахин уулзахыг нэг хүсээгүй. Уулзахгүй байгаа. Цагаан сараар би ч яриаггүй. Цагаан шинжилж өгнө гэж би яаж асуух гашуудалтай хүмүүс. Төрсөн өдөр нь сайхан босвол төрсөн өдөр минь төргий даргаа гэж хэлж чадахгүй байхгүй. Ойрхон олон жил ажилласан хүн шүү дээ бид чинь. Тийм учраас бас нэг хүн ёсны юм байна. Би бол тэр утгаараа нэг тийм нэг гашуудл нь бас гашуудах хугацаа хүнд өгөх хэрэгтэй л дээ. За миний асуух 10 асуулт дууслаа. Бид манай нэвтрүүлэг цаг гаргаж ярилцсан танд баярлалаа. За санаачлаад том асуудлыг тавьчихсан ярихаар санаачилсан ажилд амжилт хүсье. Баярлалаа. Амжилтыг хүсэж байгаа юу те. Баярлалаа чи гэсэн шүү. За баярлалаа. За